Статистикийн мэдээллийн санд энэ оны эхний 8 сарын байдлаар 18-аас 20 мянган ажилгүй иргэн бүртгэгджээ. Албан ёсоор бүртгүүлсэн нь энэ бол бүртгүүлж амжаагүй ажилгүй иргэд маш олон бий. Ийм учраас Эргэлт цэг мн сайт салбар бүрийн мэргэжлийн онцлог, хүнд хэцүү болон бахархам сайхан бүхнийг та бүхэндээ ажлын дундуур булангараа хүргэж эхэллээ. Нийслэлчүүд бидний эрүүл, аюулгүй байдал, тав тухыг хангахын тулд Улаанбаатар зам засвар ашиглалтын газар өвлийн улирлаас бусад улиралд төлөвлөгөөт засваруудыг хийдэг. Бид энэ удаад их тойргийн зам буюу бидний ярьж заншсанаар Баянбүрдийн тойргийн замд урсгал засвар хийж буй ажлын дундуур зорж очлоо. Би Улаанбаатар автозам засварын арчилт компани жолооч Эндүүч байна. Одоо тэгээд л шөнийн цагаар тэгээд л хөдөлгөөн орой жоохон багасгаар зэрэг тэгээд л бидний ажил эхэлдэг шүү дээ. Бид нар цагаар ажиллана. Өглөө орой бид нар 8 цагаас өглөө 5 цаг гэж буудаг. Яг цагаар бол буuna. Ер нь бол компанид бол талархдаг юм, бас гайгүй сайхан хангалт сайтай. Ер нь бол тэгээд ажилчдаа бол бас эрүүл мэнд тэгээд л бүх талаар нь бол дэмждэг юм байна лээ. Би бол ороод удаагүй байгаа. Зам засна гэдэг бусдын сайн сайхны тулд хийж байгаа болохоор сэтгэл дүүрэн байдаг тухайгаа хуучилсан зам гарав. Зам засварын ажил явагдаж байхад хөдөлгөөнд оролцож буй жолооч нар тус талбайд дайрч орж ирдэг. Элдвээр харааж бүдүүлэг загнадгийг ч нуугаагүй юм. Замын хөдөлгөөн бид ерөөсөө шөнийн 4 цаг 5 цаг хүртэл бараг шул татрахгүй шүү дээ. Тэгээд л ер нь цувраал. Тэгээд л ер нь бол энэ ард иргэд нь хэлэхэд бол энэ залуучуудад бол миний ялангуяа залуучууд гэлтгүй ер нь улсууд бол ухамсар жоохон муу байна. Одоо 9 дээр хэлнэ бидний ч одоо нэг одоо хичнээн нүхдгийг энийг одоо нэг насжилтай юм хийж яадгийг эсвэл өдөр мөдөр хийдгүү юм уу? Ингээл эндүүдэд ингээд сайхан тавьцын асфальтын дээгүүр чинь гарчаад зарим нэсэл зарим бууж зодчихгүй л байдаг шүү дээ. Тэгээд ер нь тэгээд л ая тухай тааруулаад бид нар уул нь бол энэ Улаанбаатар хотын одоо бас хөгжил зам чинь хөгжлийн нэг шүү дээ. Энэнийг л одоо бас нэг зөв зөв талаас нь бодож үзэлцээд бас нэг засч залруулад ингээ явж байгаа бол бид нар бол ингээл хийх ажлаа хийгээл явж байгаа чинь тэгэхээр бууж суугаад байнга эндүүдэхгүй шүү дээ. Тэгээд л энэ бууж суугаалнаас чааш бол энэ квадрат метраар шалтгаалаад тэгээд л явна шүү дээ. Тэгээд л шинэ инженерүүд нь бол дээрээсээ графикаа гаргаж аваад тэгээд л тэрийг хийх ёстой ажлаа хийгээл бууна. Баруун 5 аймгаас тэгээд л энэ зүүн талх хүртэл явлаа. Одоо тэгээ Улаанбаатарт суурьшлаа. Би ер нь засан замыг ер нь бол засмал зам гэж хэлд байнга хэлэх дуртай. Би тэгээ энэ компанид ажилд орсондоо их баярлалаа. Ер нь бол замыг засна гэдэг чинь ирээдүйд би үр хүүхдийнхээ бас нэг замыг бас гэрэлтүүлж явж байна. Энэ түмэн олонны одоо аюулгүй байдлыг зөв зүйтэй талаас нь хангаж явж байгаад би их сэтгэл ханамжтай ажилтны ажил даа. Хэрвээ та болон таны ойр дотны хүмүүс ажил эрхэлдэггүй бол, ажил хайж байгаа бол, мөн та мэргэжлээ сонгох гэж байгаа бол Эргэлт цэг мн мэдээллийн сайтын ажлын дундуур булантай хамт байгаарай.